За, Mesmerism official урилга өгөө. Chami Cadis Ardiana GG Shaimel part 1 гинэ. Okay. Гоё юм бэ? Ямар хүнд хүнд юм бэ? Цом шиг юм уу? Үүх, ямар айхтар. Та нарын дотор юу байгаа гэж бодож байна. За, сайн байцгаана уу, манайхаа, энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээ гадаа хүйтэн бай. Лера. За, сайн байцгаана уу, манайхаа, энэ өдрийн мэнд гадаа Э, хүйтэн литро. болохоор манайхаа дулаан хувцлаарай. Тэгээ би яас юм ийгэж мэдхүйд хүүтгэн өмсөө гараад ирлээ. За, Okay. тэгээд бүхэн байна, өнөөдөр YouTube channel санал хураалтаар эхний дөрөвт орсон YouTuber үүдтэй урилга нөхөр явж байна. Эмэгтэйчүүдтэй нэг цэцэг. Тэгээд Кадиста бас нэг цэцэг бариад очие гэж бодлоо. Тэгээ мэдээж урилгаар оролцож байгаа. Чамидаа бас урилгын өгнэ. Тэгээ уулзах бэлэн болчлоо. Тэгээ сая гоё урилга ингээд гоё гоё болгочлаа. Та нарын дотор юу байгаа гэж бодож байна. За, наашраа. За за за. За. Эртээ урдын цагт би ингээ гадаа сууж байсан чинь мик хэлж байгаа сте. Шинэ мик зүзүүцсэн чи яагаад тах юм. Би ингээд хороод дэлхий дээр нэг дүүтэй. Тэгээ дүүдээ цэцэг өгөхөөс. Аа, За, сайн байна уу, мик? That acting, man. Мундаг юм. За мэ. Тий. Оо, тийш дээ мэ. Манай чамын маань энэ жилийн YouTube channel дээр маань мэдээж өмнө жилийн бүксэн эзэн болохоор урилгаар оролцож байгаа. Машин явцсан уу? Okay. Тийм үү? Тийм, би бурууг нь аваад часаа байж. Ча, чи сууж сууж, би ингэ сэлчээ дээр. Юу буруу муруу болчих вэ? За, энд ганах байна. Месермизмийн ард байдаг том юм шүү дээ. Тийм, цогтойх нь ороо урилга орхицод тэр машин руу гүйцсэн. Би ирлээ. Цэцэг өгсөн. Би ирлээ. Тэр нь хараа. За, ингээд өмнө жилийнхээ 2024 оны YouTube channel бүсэн эзэндээ энэ жил бас амжилттай оролцоорой гэдэг урилгыг өгч байна. Okay. Тэгээ цацлаарай. Хүнд юм. Амар хүнд байгаа сте арай. Оо. Би тэгвэл бас сэтгэл гаргаж бас хийсэ. Тэгээ нөгөө нэг би өмнө нэг Red Burger-д очсон чи Red Burger юм хадгалсан байж. Thank you, Airlines. Тэгэхээр Thanks for 6 years. юм өгвөл гоё юм болоо гэж бодоод. За, гинт эргүүл. Wow. Амар. Энэ урилга юм уу? Тийм. Ваа, баярлалаа. Зүгээр. Гоё юм бэ. Тэгээ хамгийн гол нь юу яаж байгаа? Аа, яг нөгөө нэг юугаар шалгарсан. Ой. Санд асуулгаар шалгарсан 16 15 шиг нөгөө нэг YouTuber т маань яг энийг дурсал болгож хийж өгч байгаа юм. Аа, тийм үү, бүгд. Тийм. Okay, нэр мөрийг бичсэн байна. Invited юу чами гэж байгаа сте. Нөгөөд нь болохоор яг юу чагт 1, чагт 2, чагт 3 гээд дугаарж өгөх юм. Юм. Тийм. Ямар гоё юм бэ? Наа чи ингээд дурсал олгоод Ямар гоё хэрэгтэй урилга. гоё. Би зүгээр. Тэгээ яаж дугаарлах юм? Ангахгүй юу? За. Манай чами маань энэ жил хайчлууд аавн дээр оролцсон. Тэгээд харин нөгөө нэг шагналын сангийн төлөөх уралдаан тэмцээн дээр бол оролцохгүй байгаа. Тэгээд надтай хамт хөтлөгч хийгээд бас явахаар Wait, юу гэсэн үг юм бэ? Хайчлуу даун дээр оролцохгүй, шагналын сангийн төлөө тэмцээн дээр орол. Үгүй, хайчлуу даун дээр оролцоод шагналын сан дээрх тэмцээн дээр оролцохгүй. Өмнө байсан шагналын санг чинь бүгдийг нь ер нь бол хайчлуу даваад шийддэг байсан юм сте. байгаа. Би нөгөө Red Burger очсон чинь Red Burger нодлонгийн нөгөө нэг улаан хайрцаг байдаг шүү дээ. Тэрийг хадгалсан байдээ. Чи яга нэг хадгалсан чи. Үгүй, нэг YouTube channel бас гоё юм бас дурсал болж авч Тийм өгмөр шүү дээ. Миний хайрцгийг авцсан шүү дээ. Яа, тэгвэл хайрцаг. Би авчи авчи. Тэр хайрцаг чи миний байхгүй Аа, юу? зөв зөв. Тэнгүүт би бодохгүй юу. За, энэ жил ер нь бас нэг гоё юм тэ оролцсон оролцогч нартай гоё дурсал болгож юм үлдээвэл гоё юм байна да гэдэг. Энэ чинь Гоё гоё урилга байна. тэ яг 16 ширхэг хийгдэж байгаа. Тэ эхнийх нь, хамгийн эхнийх нь ингээд аа, ингээд чамд аваад. Ямар гоё юм бэ? Мөнгө хийцэн байсан улаан хайрцаг. Мөнгө хийцэн байсан улаан хайрцаг. Хөөе, надаа ямар ч тийм дурсгалын юм байхгүй шүү дээ. За, яг хөө энэ жил маань ийм тоолоход юм шиг байна. Тэгээ анхны YouTube Champ дээр цогтой мандуу чинь чат хүчээл "YouTube Champ" гэх нэг юм хийх гэж байгаа маа, орох уу гэн орё л гэсэн шүү дээ. Манд ямар ч дурсгалын байхгүй шүү дээ. Цолдохгүй гэсэн. Тийм. За, Ямар тийм гоё ээ. урилга, баярлалаа. За. Заагаад хогийг авч. Аа, цагаан цэцэг. Тий, За, би чамд YouTube ингээд Champ дээр уулзцгаая 2025 оны. Мэн одоо Instagram чатаа ингээд screenshot лоод амар юм болох хаа. Тэр хэвлүүлэх үү? Амар юм болж байна. Одоо нөгөө нэг яг нөгөө 4 5 6-аар гарсан хүмүүс энэ чинь ингээд урд нь те тоог нь бичээд нэрийг өгж байгаа байхгүй юу. Тэнгүүд бас одоо хитэр гараханаас аягүй чухал юм шиг байгаа юм. Хорооноос нэг юм тааж өгдөг. Баярлалаа ингээс. За за, okay. Юу гэсэн үг үү? Одоо Кадисах нэг дугаартай урилга авч байгаа юм уу те? Am I right? Та. Тэр мэрийг хэлэлтэй. Тэгвэл би тэр нэг дугаартай урилга чи авахын төлөө stream хийх л байсан шүү дээ. Нөө нэг 2 7 хоног stream хийгээгүй, тэгсэн чинь найраа урилга мурлага дугаарлаа байгаа. What the fuck, man? I want number 1. Би одоо 7 дугаартай урилгатай болох юм уу? За, яг 7 нэгэн таатай ойролцоолъё. Дорцын 7 нөө. 7 ч нөө. Азийн тоо jackpot аа. Гамба гамба штэ. Азийн тоомоо гэж баясхан цаашаа. Ой, үнэхээр тэгж дугаарлаа байна мэдсэн бол stream хийх л байсан штэ. Одоо агаа нөгөө яг гаргаад хувцас бэлдээд очино. Champ дээр. Yes. Одоо агаа нөгөө нэг яг эхний дөрөөр шалгарсан яг дөрөвөндөө урилга нь аваачих гээд явж За, байгаа. за амжилт хаа. За амжилт. Үс. Үс. Сайн явцгаая. Өс. За бид бүхэн маань Кадис дээр ирлээ. Манай Кадис маань энд бэлтгэлээ яаж байгаа маань би ойлгох гоё ярих тах юм ээ дөө. За ингээ бид бүхэн маань Кадис дээр ирлээ. Кадис маань одоо бэлтгэлээ яаж байгаа гинэ. Одоо бүгдээрээ бэлтгэл хийж байгаа залуудаа. Цаа чи YouTube чамд энэ жил нэлээ үзэх байхаа. Би ялдрын хувьд. Одоо номер 1 юм уу те? Ээ Кадис. Кадис boy. За маань яваад орё, яваад орё. Аа. Яа. Мэн нэг амар коммент хаасан шүү дээ. Кэдисах YouTube чам шалгарсан гэд. Тэгсэн чинь дараа нөгөө юун дээр нь болонгууд комментэн дээр хаа би тэр комментийг уншсан бол кино задлан ахыг ахыг оруулъя. Кэдис ахтай хантай гшаад. Ой, бид нар л буурлах гэдэг болохоос Кэдис ах чи тийм хөгшин биш шүү дээ. Хөгшин тэтгэврийн хүнтэй ярьж байгаа юм шиг шаасан тэр. Кэдис ах чи одоо тийм хөгшин биш шүү дээ. Одоо эсвэл 90 92 3 улаагаа л үү дээ. Тэгээ бараг нэг 80 оны хүнтэй л 80 70 оны хүмүүнтэй ярьж байгаа юм шиг л. Амар тэр коммент бол амар коммент байсан. Тийм чамаг ихэд Кино задлангийн ахыг хөгшин, кино задлангийн Баатар ах ч бол хөгшин шүү дээ. Би яг хэдэн настай мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч байсан хэдэн компани момпар байгуулаад захирал махирал хийгээд янз янзын юмнууд хийгээд үзсэн байна гэдэг чинь бол 80 80-аад оны сүүлээр төрсэн л хүн байх гэж би бол тааж байна. Мэдсэн бол би хувцас аваад ирдэг байж. Аа. За яг хоёлаа биш орж байгаад авчи те. За яаж ч байсан нэгээр шалгарсан баяр амар гэс те. Амар амар. Тэгээд компьютер хажууд их суудаг болохоор нөгөө октодоо би цэцэг авсан. Тэгээд чамаг баснаас хоосон юу цэцэг яах вэ гэдэг. Өө ялгаагүй л цэцэг шүү дээ. Баг ахаа ярьдаг байсан шүү дээ. Компьютер хажууд кактус тавиад хорын сордог гэдэг. Тэгээд компьютер хажууд их бас ажил хийдэг болохоор тэгээд. За цэцэг. За энэ ингээ урилга нь. Аа за баярлалаа. За задлаад үз. Ямар хүнд хүнд юм бэ? Харин амар хүнд байна уу? Цом шиг юм уу? Ямар амар юм. За эргүүл. Өө за. Чи юу ямар амар авраг авсан юм шиг. Медаль авах юм шиг юм. Энэ нэг юу нөх гоё ягаас нөө нэгээр гарсан болохоор чам дээр нөгөө такт нэг Man, I want that man. гэж байгаа байхгүй. Дугаарлахаа хийсэн бол те нэгээр гарах л байсан шүү дээ. YouTube чамбас нэг улаан хайрцаг байсан шүү дээ. Тэрийг аваад үлдсэн байдээ. Энийг яга аваад үлдсэн чи үгүй дурсал болгоод гэ. Тэгэхээр нэрээ оролцсон хүмүүстэй гоё дурсал болгож юм өгвөл гоё юм байна даа гэх. Тийм надад шүү. Манай чи нөгөө санал асуулга үеэр чинь эхний 7 хоногт нь өрсөлдөж яад сүүлийн 3 дахь юм уу 4 дахь дээр нь л санал авъя мавыг ярьж ирсэн шүү дээ. Fuck man. Урилга чи бас хадгалсан юм уу? Тий, улаан хайрцаг үйдэг шээ. Харин яг тэгээд юм шиг. Тэнгүүт нь би яхаа нэрээ урилга хий гэж жаад яаж хийх вэ гэд ийм өөрөөсөө л дөө яг гоо тэгсэн л дээ. Бити санал өгөөрөө мөгөөрөө ухааны юм байна. Яг зөндөө ярьсан л та. Зүр эхний 7 хоног нэгээр гар юмар игээд амбицлдэг байж тээ. Бас хийгээд өгчөөл арай барай байж байхад их гоё юм байна да гэж бодоод. За бэлтгэл хэрэг медаль авсан шиг санагдав. Бэлтгэл хэрэг. Бэлтгэл яах те. Би ч өдөр хүлээл хийдэг ш баг. Гоё. Сая өөр нэг нөө Өөр яах ч тэгсэн. Чадаг. Америк Үгүй эн чин та нарын мөнгө штэ гэд тэ боорцогнуудын мөнгөөр ингээд эн чин санхүүжиж байгаа штэ. Эхний 7 хоногт би бол хамгийн өрсөлдөөнтэй байна. Тийм болохоор юу гэдэг та нарын мөнгө бага үрэгдээсэ. Бити санал өгөөрэй. Сүүлийн 7 хоногоор тэгээд өрсөлдөөн бага үед нь хэдүүлээ тэ хөнгөө багахан зардлаар гараад их мөнгө хожио. Тэ low risk high reward чаяа гэж иржсэн байхгүй юу? цагаар амьдэрсэн чи. Тэгээ угаасаа тэр шагналын мөнгө чи миний мөнгө штэ. Одоо эн чинь цугдарсан байгаа хэдэн сая төгрөг байна. Энэ угаасаа миний мөнгө. It's my money. Бэлтгэлээ хийж чадахгүй. Тэгээ өдөр нэг жоох эвтэх болчих. Америкийн нөгөө нэг юу байсан шүү дээ. Би бас Кадиста нэг өдрийн болыг найстаг нэг тэгж жагаад нэг хийн гэж бол битээр яриад байгаа юм даа. Ажил амжтдаггүй тэгээд найстай шиг гүйцрээд. Нэгээр гарах сэтгэл ямар байна? Баах. Тийм миний хийсэн юм чи гэж байх. Тэгээд наа үздэг, дэмждэг тэр хүмүүст л одоо баярлалаа гэж хэлээ та. Биш ч нэг анзаарахгүй л яваад. Тэгээ манай амар өө бас шашин шиг өгөөс тээ. Харин тийм байх амар шүү дээ. Тэгэл хэрүүл хийгээл бүр тэр шүү. Тий одоо хүмүүс нөгөө нэг Кадис Кадис гэж хэн бэ ингэвэл яг миний зүгээр харж байгаа үйл Шашин л та. Одоо контроор бол тэгээд Кат шүү дээ. Кадис гэж явах юм да. Миний одоо мэддэг яг бидний яг багасаа тоглож өссөн яг дотог яг ингээд үргэлжлүүлж ингээд бусдад ингээд те мартуулахгүй тулд ингээд стрим хийгээд танилцуулаад ингээд өөрсдөө тоглоод явуулж байгаа нь миний мэдхийн заяа. За чи байгаа юм. Кадис, Нео, Кенат Дота. Энэ гурав байгаа байхгүй миний толгойд яг өөр хүмүүс байгаа ах. Би яг яг за энэ гурвал яг одоо яг Дотог ингэж яг өхүүлэхгүй авч явж ин да гэд. Тэнгүүд би ч нөө багасаа гэл Дота сагсаа ер нь тайртай ингүүт чи яг Дота ингүүт яг за манай Кадис л зүтгүүлж ин да гэж бодод байгаа. Хөө яах. Миний хийсэн юм чи гэж байх. Тэгээ үзэж байгаа хүмүүс л. Тэгээ маах жолуулаас яг үүндээ. Олоолаа, олоолаа. Тэр чинь байнгын мянган хүн stream үзнэ гэдэг чинь бас нэлээд их тоо шүү stream дотроо. Жижиг юм шиг мөртлөөсөөс олоолаа гэдэг. Амар амар. Тэгээ гол нь жоохон Шашин шашин. Манай үеийн хүмүүс гэж мэдэхгүй дээ. Зарим жоохон ичдэг юм биш үү дээ. Бас нэг талаараа бас те Dota тоглож байна гэж чинь санхүү гэж чадахтай байгаа л та. Та нарын л би одоо хөгшрөхийг хүлээж амьдарч байна. Хурдан хөгшрөөд өгөлтөө. Тэгэл нэг үл би соётнууд байгаадах юм. Тий, тэгчтэй байдаг тийм шүү. Эс яг цаана бол олоолаа. Өс ер нь контр Dota л гэж байсан шүү дээ. Би Харин тэр баг. тийм. Йоо, чагт нэгэр гарсан хэрэг надад гой сагтаад байгаа байхгүй. Харин юм байна. Чагт Кадис. Тэгээ компьютер хажуудал тавьчихаас. 12 сарын 31-нд YouTube Chamber Кадиста хийж уулзаарай. Манай Кадис энэ жил бол нилээ явах байх гэж бодоод байгаа шүү. Ямар муухай шаач үгүй үгүй ерөөсөө муухай шаагүй энэ бодит байдал. Та нар ингээд ямар ч тийм мөнгөний эрх мэдэл байхгүй заяа. Яг ингээд те миний чинь ингээд хүрдэг насныхан чинь ингээд амар өрөвдөлтөй насных байхгүй та нар. Жоох хүүхдүүд болонгууд аав ээжийнхаа толгой дээр гарцсан те санхүүгийн ингээд те ер нь бол чадaltaй. Тэнгүүт ингээд нэг юм өсвөр насныхан оюутнууд ингээд те хамгийн ядуу үеийнхэнд ингээд мань хүрээд байгаа байхгүй юу. Та нар одоо ингээд те нэг 4 жилийн дараа яг ажил дээр гарах цагт л гоё шаа мань. Гүшээ мэдэхгүй. Физикал юм бэ гэж шүү дээ. За за окей, амжилт. За за баярлалаа. За бид бүхэн маань ингээд ардын айнаа жийжээд урилга өгөх гээд ирж байна. Хаагуур нь ордог юм бол халтарваа андаа. За сайн байна уу? За Монголда тавтаа морь цэцэг гэж байгаа шүү. За ингээд тий урилга нь. Оо, ямар Би цэцгийг барьж задлаад үз. За, open хийж үзцгээе. За тий би цүнхийг барьж. Оо, За баярлалаа. Аа, so gentleman. сая би Ямар хоёр хүнд өгчөөд ирсэн. Оо, тийм үү? Тий чайми кадис хоёрт өгчөө. Тэгээ Аа, одоо за, ингээд за, за, за. өөр дээр чи ирж байна да. Тэр катис гэж хэлээ. Ятгаад тэр хүмүүс унаас Одоо тэгээд ямар гоё юм бэ тийм. уулзсан. YouTube Кадис хүмүүс мэдэхгүй л байгаа л ах та. Чи мэдвэ шүү дээ тахын. Ургацаа ургацаа гэрнэ boys. Лайк дараа такси тавьцарай. Оо. Яа юм бэ? Зөв айгуу гоё юм байна. Яг угаасаа шинэ гэртээ орсон. Гэртээ тавих юм хэрэгтэй байсан юм байна. Баярлалаа. Манай Ардана жижигнээс анх удаага энэ жилээс орох гэж байгааです. Яа. Сэтгэл хэрэг. Оо, амар excited байгаа. Бүр айгүй гоё юм. Тэгээ би ч нөгөө нэг одоо өмнөх YouTube чамбуудынх нь эпизод үзээд байгаа байхгүй юу? Тий. Тэгээ сайн судалгаа хийж. Гэтэ энэ жил угаасаа өөр юм болох бах те. Тий. Яг тэгж л бодоод байгаа. Бид нар бол яг уулзангуудаа тийм гоё те гоё have fun гэдэг жоохон баярын өдөр юм шиг шинэ жилээ Тий. тэмдэглэж байгаа юм шиг ер нь айгүй гоё айгүй гоё гэдэг. Тэгээд ер нь яг тэмцээн урлаа яваад ирэхээр ер нь агаар болж байгаа хүндэрдээ. Өчт нодлон бол бас нэлээд хүнд байсан. Гэтэ Хүндэрлээ. гайгүй. Ер нь тийм үсэ цус үзье гэхгүй юу? Тий, сая би кадис дээр очиж чи цаа чи бэлтгэлээ хийсэн сууж байна. Энэ жил ирч хүчний тэмцээн их орно өстэй гэсэн А, чинь ер нь тийм үү? орно гэсэн чинь окей окей би одоо ингээд 10 11 сарын зураг авалт хүртэл бэлтгэлээ таслахгүй маслахгүй гэдэг ер нь бол тэгээ хүн болгонд ер нь айгүй хүлээлттэй Бэлтгэлтэй байгаа. орж байгаа тий. Яа, манай найзууд бас гадаадаас амар олон манай үзэгч маань үзнэ гэж хэлсэн. Тэгэхээр бас тэрийг хүлээж байна. Урилгыг Окей. аваад бас оролцоод бас ингээ хоёроо шатарсан баяр хүргэе. Баярлалаа. Танахаас арах юм уу? Өрсөлдөх чинь хайгаад. Манайхоо манайх одоо тэгээд мөнхүү Миний цүнх явж байгаа. Тэгээ манай мисвэрээс орох юм бол манай мөнхүүш оролцсон. Аха. Тий, яг шударгаараа. Тэрс би чи өөрөө нөө тэмцээн урилганд орох. Сэтгэл бэлтгэлээ гэх юм уу? I was born ready man. Өөртөө гिचлэн зөндөө их одоо effort гаргаж хүрчсэн баярлалаа. Баярлалаа, баяртай. Нус. За. Камерамен дэ баярлалаа. За баярлалаа удахгүй болцоо. За бид хүмүүс нардын ана жижигдээ юугаа урилга гардуулчлаа. Одоо бид хүмүүс IXC байхгүй. IXC дархан ажиллаар явсан гэсэн. Тэгэхээр дараагийн 7 хоногийн хүмүүстэй видеон дээр оруулна. Тэгээ одоо бид хүмүүс шимэлт очиж уулзгаа. Явж явж ирлээ. За гадаа түүжрэл хэрэг Байна уу бэ? байна уу те. За би ингээд агаа нөгөөдөө 3 цэцэг авсан заяа. Вау. Мэ. Баярлалаа. Чамд ягааны нөхсөн шүү. Улааны ардын ана жижээд За. цагааны чаймд өгсөн. Тэгээ манай ингээд энэ жилийн YouTube чамд санал хураалтаар дөрөвт орсон баяр хүргээд урилгаж авчирч өгч байгаа. Ямар айхтар хүн бэ? Яа мен ямар муухай бодчихваа. Одоо энэ чинь ингээ 16 он гарч байгаа штэ. Би эдрээс бол нэг хэд хэдэн хүн бол өөрөө өөртөө санал өгөөд гарч ирж байгаа байх гэж таамаглаж байгаа. Тэгээд тэр хүмүүс яг энэ тэ урилга авахдаа яг ямар мэдрэмжтэй ямар царайтай авах вэ? Би бол нэг хүнийг бол ялчгүй л өөртөө санал өгч байгаа юм шиг надад бол тэг санагдаад байгаа. Тэгээ би хоёр хүнийг тэгж бодож байгаа. Үгүй ч гэж магадгүй л дээ. Яг нь би сэжиглэх хэрэгтэй болохоор тэр хүмүүсийн царайг харах юмсан. Хаста. Урилга нь ийм бахад одоо. Нэр ямар үед одоо юу урилга чи ийм цаас мас биш үүдэг л шууд удангаар. Тэгвэл Ээ зөв. Аа зөв задлсан байна. аа зөв Зөв задлсан байна задлсан гэж. байна. Чи ясартай. Яа би зөв харуулж байна уу? Зөв бах уу. За. Байх уу. Хүүх. Чи ямар сүртэй юм бэ? Шаймэлээс ижлээд ам үгүй үгүй. Мэн зүгээр сая зүгээр үзэж байгаа толгойд орж ирсэн. Ямар айхтар хүмүүсээ та нар ч. Вау. Энэ санал хураалтаар нөгөө нэг дөрвөөр гарч ирсэн болохоор чагт дөрөв гэсэн шүү. Аа зөө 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 зөө. Одоо тэгээ яах юм? Дараагийнх нь бас ингээд 1 2 3 4 явах. Тий, одоо дараагийнх нь 5 6 7 8 гэж явна шүү дээ. Аа. Тэгэл Man, I'm 7 man. 10 гэдэг юм те. Тэг яг 15 16 ширхэг хийгдэхээ. Одоогийн байдлаар ингээд 5 ширхэг хийгдсэн. Хөөх эдний юу чинь төсөн мөсөөр Төсөж ирсэн. Ивент тэтгэжийнхээ одоо бүх мөнгийг л нөгөө юу контент руугаа оруулна шүү дээ бид нар Тийм чинь. тийм. Одоо тэгээд нэг шанглын санчаас овоо цуглар нь энэ жил ер нь Оо юу амар. шимэл ер нь хэр За 7-оор гарснаа ингэж л баясаж болох юм. 15% санал оролцоонд оролтоор орж ирж байгаа. Мэн дээдлийн хагаст орсон. Ээ. 7 гэж орлоо гэж. хэр юутай байна. Хямартай байна гэж. Хэр хямартай. За мэдгүй тэгэл одоо харчлаа. Тийм шүү дээ. Гайг бах уу. Тий одоо нөгөө нэг юу тэмцээн уралдаан бол шанглын сангаа авна. Аха. За тэгээ хажуугаар нь хайчлаад давна чинь нэг 10 байгаа шүү дээ. Яа тэр нэр ингээ явуулах юм те. Тэр яваал шүү дээ. Би яг юу болох юм мэдгүй. Хайчлуу давна 10 сая юм уу те? Ингээ жил That's болгон mine. дандаа юм өөрчлөгдөж болохоор одоо дахиад юу ч өөрчлөгдөж магадгүй гэж бодчихсон байхгүй юу. Тэгмүү жил болгон бас ингээ гайхшруулаад ангууд бас гоё байгаа байхгүй. Ари Грэмикс яасан мэдэхгүй л байна. Хүлээлттэй л яа. Where's Gramix цаана? Санал хураалтанд оролцоод ирэнгүүт амар тэгэж юу яаж ялаа. Тэгээ өөрөө яг дөрвөөр орлоо шүү дээ. Сэтгэл ямар байсан? Хэдэн хоног юу хайцсан байж аа гүнээр нөгөө сайт руугаа орж үзээгээд тэгээ ингээ орсон чинь ингээл нөгөө нэг яг эхний дөрөв ингээ гал гараад идэв л шүү дээ. Тэр мэр ямар гоё ямар гоё юм бэ. Гэтэ яг одоо зохион байгуулалт ингээ мисмэрийн санал Shut the fuck up гэслээ. Аа энэ гоё зүйлийг ингээ зохион байгуулж байгаас гадна хамгийн гол нь чанартай бас хийж чадаад байгаа байхгүй юу? Тэр нь бүр үнэхээр гоё. Тэгээ дөрвөөр орсон сэтгэл. Аа дөрөөр орсон сэтгэлтэй. Грэмигийн найз хүн гэрээсээ гарахгүй байгаа гэсэн. How do you know? Чи орны давна гэсэн. Аа талархаж байна бас баяртай байна. Надад санал өгсөн хүмүүстээ бас бүгд нь баярлалаа. Энэ жил би Яа, одоо тэгээд- зодгаана гэ. Бодвол одоо намайг Грэмид бол урилга очиод байх. YouTube чамд оролцох уу гэдэг. Хүсэл өгсөн байлгүй дээ. Эсвэл яг уу цогтоо Греми хоёр чинь амар дотн ингээд өдөр тутамдаа бараг уулзж байгаа. Одоо мань чинь Мио Офаг энтертэй найзалдаг шиг найзууд болохоор дүү зүгээр арын албанд нь сюрпризээр орж иж магадгүй байх. Maybe. Тэгээ энэ жил бол хүмүүс Ээ амар. маа тэр хичээнэ. Тэгээ өөрөө одоо ингээл кино уран бүтээл гэж яваад байгаа. Өөр YouTube-ийн чи фэнүүд өөрт чи хайртай юм а. Хизээ Грэмикс цогтоо хоёр хост юм шүү. Maybe яра. Одоо яг нөө Би одоо нэг араа мэд санал нь орохгүй. авахгүй байх гэсэн чи одоо ингэ яваад ангууд нь би бүр гайхдаг. Би чи Би чи YouTube одоо өгөөл ахыг саналаа гэх. харин те. Гэхдээ сая харин сүүл би нөгөө яг өөрийнхөө хийжсэн камера бас байхгүй болоо. Аа. Тэгшээ сая сүүл FX 30 авсан байхгүй юу? Өөх ямар гоё юм баяр. FX 30 окей. Тэрүүгээрээ хэд хэдэн гоё бичлэгнүүд бас хийгээд. Грэмикс найз охидоо мэдэхгүй шүү дээ. 2 3 бичлэг ар араас орно. Та нар яг чатнаас л тэ Харин тэрийг л одоо хийж ин да. Тэрийг л янзалж ин өдөр болгон. За баярлалаа. Бас бидний За. дэмжиж бас урилга хүлээж Чатанд л тэгж штэ. Баярлалаа. One Ийм guide гоё болж штэ. баярлалаа. Өөр бас оролцож байгаа бүх YouTuber-уудад бас бүгд нь амжилт хүсье. Тийм санал өгмөр байгаа хүмүүс бүгд одоо тэгээд саналаа бас сайн өгөөрэй гэж хүсье да. Бэж FX 30 гэдэг чинь нөгөө 15 саяын камер мөн үү? А FX 3 шүү дээ тэр нь. Мэн мэн уул нь мэн шинэ камер авсан. Гэтэ шинэ камер ашиглаж чадахгүй л. Энэ энэ дарагч. Мэн бас нэг сайн камера сайжруулсан бас. За тэгээ манайхаа яг Мисмэлсэн цэг MN рүү ороод бас өөрсдийнхөө бас тэ YouTube чамбар харахыг хүссэн YouTuber-уудад саналаа өгөөрэй. Тэгээд энэ жилийн 15 оролт 15 оролцогч тэгээ урилгаар чамээ энэ 16 маань өөрсдөө гэсэн бас гоё юутай болж байгаа. Энэ YouTube чамбын юм нэг гоё урилгатай болж байгаа. Тэгээ энд бол бас дараа жил хийхдэггүй энэ жилийн нэг бас нэг онцлог гэж бас бид нар хараад байгаа юм. Тэгэхээр бас одоо ингээд баг яг 15 ширхэл байх юм шиг 16. За мэдгүй дараа жил та юу сэтгэж магадгүй хинч таамаглашгүй та Үсээ ятсан юм бэ? Цогтаах нэрийг юу ч бодож магадгүй. Янз. Баяртай. Окей, дараагийн дугаарыг нүцсэн. За сайн байцгаана манайхаа. Опо маань хотод ирсэн байсан юм байна. Тэгээ би тэр одоо уулзах гэж. Ой, опо хотод ирчээ тэгээд ах дээр ирж мэрдгүй юм уу? Аа, шастай нэг тийм сонир ах болцоо байдаг шээс. Байж энэ цаадахны чи урилгыг өгнө. Хүү, боохон мац эхэлчихэ дөө. За цаачаа одоо доороос орж ирж байгаа. Ганаа маань аваад ирэх гэсэн. Опо, опо. Тэр хоол идэж арай амжихгүй. Өнөөдөр төшиг дээр очин, CTS дээр очин, IX-эн дээр очин, Anime Cartoon Guide дээр очин. Хамгийн гол нь CTS-ээс босонтой холбогдсон. CTS өчтөр Би чат бичсэн. Чата хардггүй. Тогтоо надад хэдэн цаг чатчихсан. Хажил хараат. Өдөр 3 цаг 30 минут мэдсэн байна. Би яага хараагүй юм бол би маргааш нь сэрээд 12 цаг 39 минутанд хариу бичсэн л дээ. Залгая та. Одоо 11 цаг болж байна, одоо унтчих. Аха, би 12 цаг 40 минутанд сэрсэн. Сэрээд шууд хариу бичсэн. Чагаа үдээс хооштой сэрдэг хүн. Эй. Сүүлийн өдөр хүртэл ингээд үзэгчд айгуу сайн тэг дэмжих юм YouTuber үүдийг. Тэнгуутаа хамгийн сүүлийн өдөр болонгууд гэр бүлийнх нь айгуу их дэмжиж байгаа харагдаж байна. Тэгээ би болохоор ингэж боддог. Танаа ээж их хоёр чинь чамайг бас энэ YouTube чамдас ороосоо гэж айгуу хүссэн юм шиг байна. Хамгийн яг их өгснөө л ойр дотны хүмүүс л ах гэж бодоод шүү дээ. Ойр сонь сайхандаа YouTube чамд яг орох болсон сэтгэгдэл. Тэгээ хамгийн гол нь яг хагасаа өдрийн оройны тэр шалгаруулалт хэр санагдав? Хагасаанд нөө нэг дарханд тэмцээн болоод тэгээд дуусаад яг тэр өдөржингөө бүтэн завгүй байсан баггүй юу. Тэгэл яг нэг авир мдэггүй байж байгаа л ороод тарсан чи амар л юм болж илээ. Яг сүүлийн цаг дээр нэ амар юм болд юм байл шүү дээ. Нөгөө айсан шүү дээ. Амар айсан. Орно гэсэн сэтгэл хэр вэ? Гоё шүү дээ. Юу нөө нэг хамгийн том одоо зорж исэн юм болохоор. Тэгээ яг тэмцчихэд амар баярлсан. Тэнд байгаа хүмүүстэй юм тэмдэглэж юм тэмдэглэж юм тэглээ. Тэгээ бөө юм бос. Энэ жил хүмүүсээс санал хураалт хийсэн нас ингээд YouTuber үүдийг бас амар таниулж байна. Эхний хэдэд явж байгаа YouTuber үүдийг хүмүүс танихгүй мөртлөө энэ хин энэ хин ингээ энэ өөрөө амар тийм бас тэр YouTuber үүдэд бас амар том маркетинг болж байгаа юм шиг надад харагдаад байгаа байхгүй. Тэгээ шагналын санг авбал хожиж чадвал юу хий гэж бодож байна. Шагналын сангийн талаар. Над одоохондоо нэг яг зорьсон юм байна. Гэтэ нөгөө камер мембер одоо ойр зүрийн хэрэгслүүдээ хөгжүүлдэг штеп. Нэг тэрийг л сайжруулъя даа гэж бодоод байгаа штеп. Тэгээд бас одоо нөгөө байрны зээл гээд бас байгаа болохоор нэмэрлэх л ах та. Тэгээ одоо ингээл нэг хүн ингээл 30 хэдэн сая төгрөг авах гэхэл ч амьдралд 8 Тийм тийм тий. Би яг нөгөө нэг одоо 21 хүртлээ нэг тийм ийм том 21 бичлэг бэлдсэн баг. Маркетинг биш шэтрэл ихсээд байна лээ тий. Imagine being good for imagine being hated for being good. Yeah. Яах вэ? Ер нь бол тоглоомыг үзье, тоглогчийг битээ үзье ядаа л гэдэг шүү дээ. Угаасаа одоо ийм л тоглоом зохиогдсон. Одоо тэгээд дөрвээр л тоглож байгаа хүмүүс одоо үзье ядаж одоо яах вэ? Тэрэн дээр л зориулах зориулах баг. Тэнгүүтээ хамгийн чухал юм мартах чинь. Тэгээд ингээд ёо. Наа чи амар гоё харагдсан. Энэ үү? Тийм амар гоё харагдсан. 25 оноос онцлог болгож ийм гоё. За. 16-хан шиг. Вау, ямар хүн тийм тэр гэсэн. Нодлонгийн нөгөө Red Burger чи улаан хайрцаг хадгалсан байна гэдэг. Тийм надад ч юм баг шүү дээ. Тий. Хүмүүс яагаад тэр нэр улаан хайрцаг нэ? Тэр чинь дурсгалтай шүү дээ. Энэ 5000-аас тий. Нөгөө 10 сая чинь 5000 шүү дээ. Аа, тийм үү. Оо, энийг хараа оноо. Ямар хөөх юм. Нодлонгийн 10 сая мөнх чинь чинийгийн хоцсон 10 саяас нөгөө нэг нэг тараасан шүү дээ. Нэг нэг тараасан. Дөнгөт нэг яндаа болгоо хийцэн юм тий. Оо, ямар гоё юм. Окей. Опос оо өндөр юм шиг байна. Сайн уу? Зогтоо тарилцал өндөр шүү дээ. За ингээд аним картон гайдаа ингээд урилгын үеэ YouTube champion ингээд санал хураалтаар ингээд таваар ч гисэж гарч ирсэн ингээд баяр хүргэе гээд урилгын өгч байгаа юм шиг заа. Баярлалаа. Ямар хүнд юм бэ? YouTube хийгээд хэр удаж байна? Аа, яг 2020 оны 10 сарын 5-ны өдөр нээжсэн. Гэтэ анх нэг YouTube дээр ерөөсөө бичлэг хийдгүү, Facebook дээр оруулдаг байсан юм. Тийм, тэгээ ажлаасаа шалтгаалаад ерөөсөө бичлэгээ ойлгохтой оруулж чадахгүй. Тэгээ сүүлийн яг 1-2 жил болвол идэвхтэй оруулж байгаа. Тэгээд яг үүндээ YouTube маань 100 мянга хүрнэ гэж бодоагүй, 200 мянга хүрнэ гэж бодоагүй. Тийм, тэгээд одоо ингээд YouTube чамд орно гэж бодохоор бүр үнэхээр гоё байна. 2025 оны 1 сарын 1-ний өдөр би нөө wish list бичижсэн. Дандаа жилийнхаа одоо эхний өдөр wish list бичдэг. Тэгээд тэр wish list дээрээ 2025 оны YouTube чамд орно гэж. Үнчи анимны энэ MVC биш үстэй те чад. Аним картун гайдыг маань ингээд огт харж байгаагүй юм байгаа даа. Бичижсэн. Тэгээд ингээд биелжлээ ахаа. Ваа, за. Тэгээд хамгийн гол нь бид нар нэг манай үзэгч хүүхдүүд бөөндөө ингээд тусдаа ярьдаг платформ те. Тэгээд тэрэн дээр яг 25 оны 1 сарын 7-ны өдөр анаа таныг YouTube чамд оруулна гэд бүгдээрээ амлаж исэн. Тэгээд тэр өдөр үнэхээр аимшигтай байсан. Би бүр яг гэрээ цэвэрлээд ингээ яг 7 орж исэн харсан чи бүр амар нэмэгдсэн. Тэгээд за би уусаа орж чадахгүй мэн дүүгээд доглон нулимстай тайлбарлаа арчсан шиг байжсан. Тэгээ манай тусдаа бүгдээрээ нөө ярьдаг платформоор яриад хэдүүлээ ингээд хийгээд төлөвлөгөө зохиоцоо. Тэгээ ингээл нэг рүү ороод ирсэн бүр ингээд шууд нөлөөс орсон ойлцсон. Тэг үнэхээр их баяртай байна. Тэгээд олон мундаг гоё ютуберүүтэй оролцох гэж байгаадаа маш их баяртай байна. Тэгээд намайг дэмжсэн ажлын хамт олон болон хайртай гэр бүл, найзууд, хамгийн гол нь тэгээ намайг үздэг бүх үзэгч зүрхнүүддээ үнэхээр их баярлалаа. Ананд хичээнэ. Тэгээ хэрвээ шагналын сан Гэтэ хамаатан сад найз нөхдөд бас гоё. Манай найзууд хамаатан саднаас үнэ дэмжсэн болов уу? Өөрөө хожиж чадвал бас тэр мөнгөөрөө юу хийх вэ? Хамгийн түрүүнд яг бодсон юм байхгүй байна л да. Гэхдээ хамгийн түрүүнд ямар ч байсан намайг дэмждэг үзэгч хүүхдүүдтэй ямар нэгэн байдлаар дэмжсэн шүү дээ шоог. Төө, thank you. Зөв баярлалаа. Thank you. Баярлалаа, баярлалаа. Сайн үслийн юм хийх ч юм уу эсвэл бол нэг тодорхой юм ботцсон байгаа хүүхдүүдтэй бас. Тэгээ Опо бас надад 500 явуулсан гэд надад өөрөө хэлсэн. Одоо Instagram-аар илүү задах чинь. По 500 star явуулсан гэсэн. Тэр талаар ярьсан. Өөрөөс өмнө нас цагдаа байсан юм уу та? Аа тий. Түмээ бас өгсөн юм надаа. Вау, тийм үү. Thank you. Түмээ 50-ыг өгсөн. Oh, thank you. Тэгээ ажилласаа ажлын шаардлагаас болоод цагдаагийн байгууллагад ажилладаг байсан. Тэгээ цагдаагийн байгууллагад ажилладаг байхад яг YouTube-ийг орхидуулаад 2-3 сартаа нэг удаа бичлэг ч юм уу тэгж хийгээд тэгээ цагдаагийн байгууллагаасаа гараад YouTube-ийг илүү хийж гисэн баг. Хоос ирээгүй би өөрт чинь нэг чопс авчирсан. Оо, баярлалаа. Тий. Манайх нөгөө нэг энэ жил Ой, нэрээ цэцэг мэцэг яасан бэ? бас яг нөгөө нэг юун дээр ивент тэтгэгчээр манай чопо чопс нь орж ирсэн. Баярлалаа. Чопсаа дээрээ гоё шүү. 11 сарын дундор бүгдээрээ нэг уулзцгаая да. За, за баярлалаа. За, баярлалаа. Зүгээрээ. Нэг од нь 500 төгрөг. Чинь үү. За бид бүхэн маань ингээ аягсан нөхгүй байж. За манай өмнө 7 хоногийн 3-аар гарсан аягсан. За сайн байна. За ингээд хүмүүс их гайхсан. Ингээд аягсан хайччаа, аягсан хайччаа гэдэг. Хэрэг өмнөх видеогоо үзэх юм бол манайхаа манай аягсан маань дархаа явчаад хизээ өрөө. Хизээ ирсэн. Урж өдөр шин. Урж өдөр шин ирсэн юм аа. Тийм, төрдгөө тойрчоод ирсэн. Төрдгөө тойрчод. Дархнаас тэ манай. За за окей. За энэ нэг урилгын шүү. Уул би нөө эхний тийм ээ, эхний дөрвөн хүндээ уул нь айгу гоё сюрприз олгож өгсөн. За. За тэгээд YouTube channel-ынхаа яг одоо энэ жил одоо 2 дахь жилдээ оролцох гэж байна. Сэтгэл хэр вэ? Аа, яг дараалал 2 дахь жилдээ ёо. Энэ жил арай туршлагатай үзнэ. Яа тий. Өө, ямар гоё юм бэ? Гоё юм аа. Тэгээ энэ жилийн нөгөө нэг шагналын сан айгу өндөр байна. Айсаа дагсан юм уу тийм гинэ. Тэнгуутаа хэрвээ чи шагналын сангийнхаа мөнгийг хожвол тэр мөнгөөр юу хийх вэ? Зээлэл дарна. Байрныхаа зээлийг дарна. Одоо гоё хийжээ. Баярлалаа. Санал хураалтын нэг стар цогцолох бас анхны жил баахан зээлтэй зөглөрсөн дээ. Яг ингээд амьдралаа сайжруулах гэж YouTube чамчаад орж ирж. Яа наа яа яах вэ? Энэ хүмүүс арай өсвөлэн те ингээд юм мессеж толгойд бодож байгаа байхгүй ингээд шагналын санг нь авчвал яах вэ гэмүүд би одоо за да нэг 2000 кейс задлт юм уу мадлт юм уу гэсэн чинь эн чинь ингээд илүү ингээд те хожих илүү ингээд хүсэл зоригтой хүмүүс байгаад байдаг шээ. Окей, тэгтээ байна шаа. I would win. Бас их сонирхолтой ах шиг байна хүмүүс. Манай хэд бол яг Discord-н дээр манд сууцгасан. Тэрийг бол би яг сэрчээд сайхан бүгднийг нь гүйлгээд харсан. Тэгсэн чинь ер нь өмөрөөд хэрүүл орол хийцэн тэгснэ нэгнийгээ одоо манайхаа боль гэж үгээд. Найз нөхөдчих дэмжээсэн. Чамиас айгүй их дэмжижсэн харагдсан. Чами гээд өөрөө Чами гэдэг нэртэй нэг хүн бол сүүлийн өдөр бол нэг 500 600 star бол хийх шиг харагдсан. Тэр бол яг Чами өөрөө байсан байх гэж бодоод байгаа байхгүй. Өөрөө байсан. Тийм. Тэгээд бас нэг 2 3 бас нэг хүмүүс бас хийгээл байсан. Тэгээ яг миний мэдгээс бол яг Чами бол бас чамаагаас нэлээсээ дэмжиж энэ жилийн YouTube чам дээр орж ирээд бас хамт байгаасаа гэж бас хүссэн юм шиг байлээ. Тэгээд хөтөлцөө дараа гэж ирсэн. Энэ жил тэгээд хонжил хагуу орж ирвэл яах вэ? Мэдгүй байна. Хүмүүс тэгээд зодоо модон драма үзье гэж мэгээд би юу ч хүн барьж авах очиж. Тийм тий. Чи юу гэж бодох вэ? Харин тий. Одоо бол нэг 4 хүн тэрний араасаа дараагийн 7 хоногт 3 хүн гэхээр 7 хүний одоо нэг юу вэ? Зай байна. Тэгээ өмнө жилээ бодох юм бол уралдаан тэмцээн бас илүү нарийн болох байх гэж бас арай жоохон биеийн хүч ашиглая. Тий, биеийн хүч, ур ухаан тэгээ жоохон аз хэрэг болдог тий. Ягаад ч аз бол хэрэгтэй хэрэгтэй. Гэхдээ жоохон биеийн хүч илүү ашиглая энэ жил. Тий, тэгээ хүмүүс юу бэлтгэлтэй их орцсон байлээ шүү. Аа, би бас орцсон. Аа, за за. Йоо, энэ хүмүүс билээ доо. Гараал орцсон. Хэн YouTube чамд орцсонд их баярлж байна. Тэгээд бас хэнийг одоо нэмэлтээр ороосоо гэж бодож байна. За, ер нь баг геймерүүд явбал би харангуут нөгөө нэг өөрөө үздэг болонгуут fellow YouTuber-тэйгээ биш зүгээр нөгөө нэг юм үздэг хүнтэйгээ уулзж байгаа шиг өө ямар гоё юм бэ гэд тиймэрхүү. Гэхдээ одоогор нэх амир ингээд Өө орчоосаа байхгүй байна гэж бодсон нөгөө гадаадтайгаа хэдмэн юм болоо. Яг Musical.ly орлоо. Тийм ээ. Тэгээ би аноороо холбогдсон уул нь ирэх гэж үзсэн. Тэгээ цаг замны хувьд бас болохгүй байна. Өөрөө бас айгүй орох тийм сонирхол айгүй өндөр байгаа гэсэн. Энэ 7 хоног дээр JU хорлоо Snoopy 3 яг стример талаасаа бол харагдчихсэн шүү. Тэгээ эдрээс бас нэг хүнээс орж ирвэл бас гоё ах те. Одоогор шалгарсан стримүүд гэхээр чи CTS чи Кадис та гурав байна те. Йоо энэ жилийн YouTube дээр амжилт хүсье. Бас Аз ямдаатай байгаарай гэж хүсье. За. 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 За бид хүн явсараа одоо түшгийн дэрлээ. Энэ кофе шоп руу орчих гэсэн. Энэ кофе шоп ч аалтан байна шүү дээ. За ёо нөгөө. 50 сайх. Би суучих юм уу? Би шоо суучлаа. Нөгөө энд кофе шоп хаалтан байна. Харин тийм ээ. За урилга нь. Пүү ямар гоё юм бэ чи одоо. Гоё шүү. Чи өстой гоё. Бараг юунаас Golden Play Button-аас илүү гоё хийц юм шүү чи. Монголдо ирсэн гоё юм уу? Гоё, сайхан биш үү? Одоо хэдүүлээ тэгээ сайхан саксмаш тоглоол тэгээ шингээл явах юм шиг. За тэнгуү энэ жилийнхээс нөө санал хураалттай болцсон. Тэр нь юу гэхээр одоогийн байдлаар нэг 20 хэдэн сая тэнгуү 4 7 хоногийн дараа ихэд 30 хэдэн сая дээр цугларах гэж бодож байгаа. 30 хүрэх байгаа тий. Энийг нэг хүн аавна. Яа. Энэ бас амар уу? Хүн болгон гэхдээ бодож байгаа ш. Хүн болгон бодож байгаа. Энийг л авчиг. Өстой гоё болсон бэлээ. Шагналын сан үзэгч нар өөртөө одоо спонсор байгууллагуудаас шалтгааллахгүйгээр тий өөртөө community-гаараа ингэж шагналын сан бэлдээ. Тэр нь тэгээд нэлээ өндөр болчлаа шүү тий. Хүмүүс ингээ өөртөө өгөөд ин гэд хүмүүс их яриад байгаа юм. Энэ нь юу вэ гэхэд цагаараа мэдээж анх удаага ингээд хийгдэж байгаа болохоос алдаа дутагдал сул талууд байна. Гэтэ яг хана бусад ТV шоу ч гэсэн гэр бүлийнхэн дэмжихээрээ мессеж илгээдэг шүү дээ. Хамгаалсан саднараа явуулдаг тий. Үгүй шүү дээ. Санал хураалт дуусангууд шин 7 хоног эхлэхэд ойр дотны хүмүүс нэг дэмжиж дээж нь гаргаж ирж байна. Тэрний араас яг хагасааны орой яг дуус өдөр нас одоо тий. Чи тэрийг харсан уу? Сүүлийн хэдэн секунд юу болж харсан уу? Тий, сүүлийн хэдэн минут бол амар болж. Зүгээр савсан. Тэгсэн чи нөгөө би сая ясна аним картун гайд дээр очиод бас нөгөө нэг ярилцлаа л та. Тэр хүн бас тэр юмас хэлж байгаа юм. Ясна чи өөрөө ийм нэг том ийм Discord, Discord ийм том групптэй юм байна. Дэмжигчт нь. Дэмжигчт нь хоорондоо ярьж байгаад нэг хүн дээрээ стараадаа төвлөрүүлсэн байна. Тэгж байгаад сүүлийн 20 секундэн дээр дайралт хийсэн байна. А тийм болсон юм уу? Баг бүрдүүлээд дэмжиж байгаа хүнээ яаж гаргах вэ гэдэг дээр бүр юм боловсруулсан байна. Тэр бас тэгтээ зөв юм ээ тий. Яг хүн хүн That's crazy. Одоо нэг хүн 100 одгүй гэвэл жоох эвгүй шүү дээ тий. За хүн Кадисах сүүлийн 1 минутанд нэгт орсон. Тий. Болгон нэг одоо 500 төгрөг болов тий. За ямар ч нэг хүн болгон нэг одоо ямар ч өгч гэвэл хүн болгон ингээд орчих. Тэгж байгаа л төгсгөл дээр нь гэр бүлийнхэн дэмжээл яг үзэгчнэр нөгөө нэг яг дондоор нь дэмжээд яг төгсгөл дээр нь пүт гэж тэр чи би ингээ харсан яг тавт ингээд аним картон явжсэн. Тэгснэ Snoopy түшиг юу Фононы юу мо CTS ингээд яг та дөрв болд яг эхний дөрв дээр ингэдсэн. Тэгээ бэжсэн чи яг таваасаа дөрөвт явж байгаа хүнд айгүй юм байна. Дөрөвт явж байгаа хүн доотлын хүн ингээд за 1100 стараар хоол юм чи гарчлаа даа гэж бодож байсан чи төлгөөний ясаар нэг рүү ороод исэн чи бүгд нэг тоос. Тэгээд би чинь бас яасан бэлээ шүү дээ. Би чинь бас чүүтэй ятай орсон бэлээ шүү дээ. 100 100 100 хоноогоор би бүр би чинь бүр дахиад бас эвгүйдэх шахсан бэлээ ер нь. Амар. Би бас аз. Тийм биш. Яг доотлохоос 100 хоноогоор ингээд 5 дугаар байрнаас орсон. Мэн бас 100 хоноо юм биш үү? Би албаар үзээгүй. Үзэхээр ингээд догтлоод ингээд лайлаа. Би сүүлдээ лайлаа зүгээр хайчих юм. Би өөр энийгээ ингээд тэгсэн чинь гайгүй орцсон бэлээ. Тэгээд баярсаа баярсаа. Манай Йоо, ой, stop. Та нар энэ чатыг намайг буулдах гэж байлгах юм уу? Тэгээ манийх нь YouTube-ийн channel дээрээс бандуулсан хүмүүс яг энэ чатан дээр миний чи яг муулт юм шиг байна те. Ингээд ороод харангуй CTS гэлийг хараал юг. Энэ лүү орооч та нар нэг бүсөө. Энэ чи цуглараач. Энэ групп ёо 17400 энэ группт нь стил байгаа мó? Ийм зураг мураг шатсан. My god, who is this guy? This guy is chopped. Яа, founder at CTS гэдэг би founder at CTS үзээ яаж зүгээр. Би одоо энэ группийг өөрөө нээсэн байх та гэж бодоо шалаа. Эс бүжиг админ гинэ. Яг бүрдүүлэхэд ингээд нөгөө нэг гадаадаас хүмүүс мэдлэгээ төвчлээ санал хөвшүүлж байгаа хүмүүс оролцож YouTube channel бүтдэг. Тэгээс эхний 2 жил дээрээс биднийг бас дэмжиж оролцсон. Би бас үнэхээр их баярлсан. Тэгээд энэ жил одоо ингээд яг өөрөө орох чинь сэтгэл Гоё шүү дээ. Догдолж шүү дээ. Одоо би арай дахиж үзээгүй байгаа. Өмнөх жилийн YouTube channel одоо дахиж үзнэ. Бүр цаг гарч байгаа. За яад юм байна, ийд юм байна гоё санаад те. Тэгээд цогтол надад угаасаа шипи өгөхгүй. Яаж гойс нэг баг маг сагсны нэг баг маг хамаагүй те. Тэгээд ямар ч байсан гайгүй оролцоог хичээнэ. Тэгээд хүлээлт бол угаасаа өндөр байгааг мэдэж гин. Тэгээд би өөрөө бол хүлээлтээ бас ингээд багсамаар байна, даруухан баймаар байна, анхаарлаас жоохон хол баймаар байна. Тэгээд юу болох нь харцгаая. Тэгээд чадах ядахаараа мэдээж санал өгсөн хүмүүсийнхээ итгэлийг алдахгүй хичээнэ. Тий, тэгээ манай мөнхүүш маань бас тусдаа санал хураалтаар явж байгаа. Тэгээ манай мөнхүүш бол бас яг тоглох тоглоомд нэг ширхэг чинь бас мэдгүй. Бас мэдгүй байгаа тий. А юунд зохион байгуулалт нь оролцох Наа чи аним картун цагдаа байхдаа нээсэн групп юм бол гэж шаач. What the fuck man. Зохион байгуулалтанд оролцох оролцох барыг мэдчихэж байгаа юм шиг одоо юм байлаа. Тийм, юм гэдэг чинь бас юм хатуу шүү. Тийм байна, тийм байна. Найз байна. Завтаа баталгаатай. Завтаа тийм нэг баталгаатай юм шиг байдیں۔ Ер нь илүү юм ярихгүй. Тий. Тэнгүүтээ цаа чи өөрөө стори хийгээд энэ долоог намайг гаргачаасаа гэж гуйгаал цааш явуулаа. Тэнгүүтээ бид нар энэ жилийнхаа YouTube channel-ийнхаа нөгөө нэг бүсийн санал хураалтаа одоо энэ жилийн яг бүсийн эзэн хэн бэ? Энэ жилийн яг YouTube channel хэн бэ гэдгээ бид нар одоо санал хураалтан дээр старын хажууд энэ бүсний зурагтай юу гаргаад ирэх юм. Тэр нь ингээд ардаа нэг гин ширхэг санал өгөх боломжтой. Тэр нь үнэгүй. Тэгээд яг бид нар яг зураг авалтынхаа өдөр яг тэр нэг гэдгийг яг санал өгөх боломжтой болонгоот бүх одоо 30 хэдэн ютуберүүдээс зөвхөн нэгэнд нь яг бүсийнхаа нэг саналыг өгөх юм. Тэнгүүт бүгд ингэж чагсна. Нэг хүн нэг л санал өгнө. Тийм ээ. Тэр нэгтээ үнэгүй. Үзэгчд юм уу те? YouTube channel болохоос болсны дараа юм болох үеэр юм эсвэл өмнө юм уу? Зураг авалттай өдөр. зураг Ягаад тэгэхээр авалттай нэг оролцож байгаа 16 ютуберүүд маань саналаа өгнө. Бүсээ эзэндээ тэнгуүтээ бас сайтнаас эхний 3 маань хамгийн эхнийх нь одоо 3 хүний санал, 2 хүний санал, 1 хүний санал гэж оноо цуглуулж орж ирэх юм. Тэгэж нөгөө нэг одоо үзэгчд нөгөө нэг санал хураалтаа бол ингээд те шагналын цаг бүрдүүлсэн бол YouTube channel би бүсийнхаа эзэнг болохоор манайхан маань үнэгүй нэг л их санал өгөх боломж. Easy 3 санал. Шалтгаалаад шалтгаалаад энэ жилийн бүсийн эзэн тодорхой. Аа за за. Яа, эсвэртэй их их нарийн бодсон байх шүү те. Их гоё их гоё зохион байгуулалтын нарийн бодож байна. Ер нь бол баярын өдөр заяа баярлах гэж ирээ. Өмнө нь болгоод 16 хүн бие биенээ санал өгдөг байсан бол одоо нэг юм нэгсэн доо 22 хүн санал өгж байгаа л хэцүү юм байна. Тэгээ үзэгчд нь болонгууд нийтдээ 6 саналын нөлөөтэй юм байна л да. Гэтэ яг нөө яг ирээд тэмцээн оролтоо болохоор ер нь жоохон агаар Тий. ийм Тийм жоохон тий. Манайхаж бас тий шалтай шүү дээ хүмүүс чи. Энэ жил ер нь яг ингээд хожино гэсэн хүмүүс айгүй их байна. Мэдээ солиод санал өгөх юм шүү. Тэгэл ах л та. Угаасаа тийм болж л дараа л та. Очиг үжижрээд байхгүй гайгүй. Аа нодлог хүмүүс жижигхэн жижигхэн хүмүүс яг нөө төгс хүмүүс ингэдэм байлаа гэ төгсгөл руугаа нэрээ энэ 30 сая төгрөг чинь би авчмаар юм шиг ингээд тэр юм. Мөнгө гэдэг чинь Үгүй аавна л та. Энэ тэрийг бол би аавна. That's my money. 30 сая төгрөг гэж бас их мөнгө шүү дээ. Тэгээ бид бүх юм хайчлууд аавгаар мэдээч нэг нэг хүн 10 сая авна. Шагналын сангаараа бас нэг хүн 30 сая авах байх. Шууд чинь ер нь бол яг тэр өдөр бол нэг А энэс гадна уу? Гадна. Гадна бас 10 саяын хайж хайжууд аа байгаа шүү дээ. Бидний нэг хайжууд аавны чинь нөө юу бол тусдаа юм юу байгаа. Йоо, шууд баахан мөнгөний юу орж ирж шин. Мөнгөний шууд ингээд нэг лого орж ирж шин. Тэгээ хамгийн сүүлд нь бүсээ эзэн аав. Бүсээ аав. Чи баг хайшин тэр юугаар баг 100 сая төгрөг яах юм уу хайшин. Ер нь бол юу нөө зардал мардлаа бодох юм бол 100 сая төгрөг баг хэрэгэлтэй. 100. Пүү яа яа яа. Тэгээд яг нөгөө нэг 40-оос нэг энэ жил бол нэг 40-оос 50 сая яг шагналын сан руу автоматар. Амар юм зохион байгуулж мундан мундаг. Гостой гоё. Өстой гоё, өстой гоё амжилт гэсэн. Амар сонсон чи бүр догтлчлаа бүр амар гоё санагдчихэв. Тэгээ тэгээ манай бас яг энэ дээр бас яг ивент тэтгэгч манай Чобо Чобос орсон байгаа. Тэгээ манай Чобо Чобос нь ингэж байгаа юм байлээ амар. Одоо газрууд чинь тэгээ манай энийг сурч мос гэхгүйгээр энэ контентыг олон жил үргэлжлээсэ гэсний үүдээс орж ирж байгаа. Мань хаагаад байсан юм шүү дээ. Дэмжих үргэлжлээсэ гэж дэмжих маягаар. Тэгээ ер нь бол газрууд бол ер нь яг тиймэрхүү байдлаар их орж ирж байгаа. Гоё гоё. Зураг авалтын өдөр өөрт чинь гоо хэрэгтэй гурван юм байгаа. Хурд, За за, шити за. Ухаан, аз. Хурд, хүч, ухаан, аз. А дөрөв юм уу те? Хурд, хүч, гайв, ухаан. За яах вэ? Аз. За азан дээр л юу юм байна. Аз яг тэр үед чи ингээд хүнийг нэг нэг аз ивэд гэж Тийм угаасаа азны юм байгаа. Тэрсэн улам сонирхолтой болгоно шүү дээ те. Зүгээр нэг хэдүүн нэг уралдуулч тийм чи хитрхи ингээд юу юм болчих واخгүй. Аз орчхоор аз юу юм болчих واخ те. За за окей. За за за. За баярлалаа.